Монголоос гараал Францад ирсэн чинь түгжрээ наацөө. За, одоо хоёулаа хаашаа байгаа вэ? Марсей. Шөнөжин явсны эцэст Марсельд ирлээ. Yeah! Алхаж яваад одоо бүр жинхэнэ сонирхолтой юмнууд сүүлдээ харуулах байсан тий. Би одоо яаш хэл ус байх гээд байна ингээд юу үзүүлснээ нангаагаад аа гэд хараад байж. C'est la mayo, la filet. Bon. Талаар нь хуваагаад өгнө. Аа. Тэгээ энэ сагсан дотор хийж өгнө. Тэгээд окей. Ямар вэ? Аймар гоё. Жоохон бага. Гэхдээ ер нь Марселийн далай ер нь бол нэлээд бохирдоо ордог. Яг нэг гоё цэвэр бол биш, аймар давстай, аймар бохир. Тэгээ Марсель хотын бас нэг алдартай юм нь болохоор Марсель хот маань нөгөө нэг савангаараа алдартай. Би найзтайгаа та. Танилтай хүн талын чинээ яаж ч байсан нэг нэг жижиг шүлгүүдтэй л гэж. Чи бас миний таньдаг хүн бай. Тэр хүнийгээс аваарай дээ. Тэр хүнийгээс аваарай. Их сайн хүн шүү. Бид хоёрын дугаар авах гээд ингээ очерлоо зогсож байна. Тэгэхгүй бол бүр ямар ч интернетгүй хаана явж байгаа хүн амьтанд хэлэх боломжгүй. Тийм гоё байр юм дөө. Хаалга маалганы хүн бэхэн. Харин тийм ээ тий. Орон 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 орон. Гэхдээ нээрээ л манай Монгол шиг лаг лаг нөгөө нэг том том машинууд бол унаад байдаггүй юм байна. Тий. Жижигхэн жижигхэн бүр хэдэн оны машинууд бэ. Улаан цайм бүр эвдэрчээгүй л бол унаад л явж идэм юм. Зүгээр л хэрэглээ гээ. За, тэгээд би бол ядарч байна уу. Би уг нь нөгөө нэг ийшээгээ ирсчээд бичиг баримтаа сунгах гэж, нөгөө бичиг баримтаа хөөцөлдөх гэж наашаа ирнэ гэдэхгүй юу. Тэр нь би гэвэнд нэрийн Европ гоё үзчихье л та гэд тэгээд хамт хүрдсэн байхгүй. Миний бас виз миз аймар хурдан гарцсан тий. Аймар амжилттай явах л ёстой л байсан юм байна гэл. <laughs> За, тийм байт юм. Түбэдигээ ач аваад интернет орж чадсан. Одоо ингээд сар айгу гоё интернеттэй бид хоёр. Бас сар машинтай аймар сайхан байна өө. Гэрлэн тохион нэг юм. Хүнд аймар гоё ойлгомжтой харагдахгүй хажуу талдаа байд юм бэ лээ. Үе ингэж нэг тэнд дураагүй. Гэхдээ аятайхан залуу юм шүү. Та хоёр ямар тайч Марселийн далайн эрэг дээр ирсэн байна. Би жоохон явж явж байгаад орой ирсэн болохоор далай руу нь орох боломжгүй ч гэдэг одоо хүйтэн байна. Ингээд далай хараад эморол сууцгааж байна. Сүбэдэгийн эмор суудаг далай ингэнэ. Нээрээ л ирээд суусан чи эмормор санагдчих. Өнгөрсөн амьдрал аймар бодогдож модогдоол зөө. Ингээл нүд ирэмхийн зуур өнгөрч мөнгөрсөн юм шиг санагдаад. Ингэж бодохгүй. Ингээд туулсан амьдралаа эргээд харсан чи ямар богино юм бэ? Туулах амьдралаа харсан чи яасан урт юм бэ? Гайгүй юм уу? Би орлоо. За. Хөөе, шортогоо орох юм уу? Наашаа. Аа. Яаж юм? Аймар хүйтэн мэн үү? Үгүй үгүй. Хүйтэн биш үү? Аа. Бид хоёр одоо Сүбэдэгийн ажиллаж амьдарч исэн газар нь ирсэн байна. Легион цэргийн Анги. Анги бааз гэх юм. Тийм, бас дээрээс нөгөө нэг Легионы энэ чинь нөгөө музей байдаг. Musée de la Légion étrangère. Би бас энэ музейд бас нэг хэсэг бас ажилладаг байсан. Гоё юм уу? Гоё. Хамаг дурсамж сэдрээ адил зүгээр. Цэрэг адил гоё. Гэхдээ ингээд энгийн хувцастай ингээд энгийн хүн болчоод ингээд ирэх бүр гоё юм. Legio Patria Nostra Mort Majorum Musée de la Légion étrangère. Entrez. Өө, бас хувцас зардаг юм. Окей. Энэ хүнийг авч болохгүйгээр бусдыг нь бол авч болно гэж. Окей. Ийм үү. Шүхрийн ангийн шүхэртэйгээ байгаа. Ноо, энэ дээр л шүхэр нь шүү. Легион болгонд яг ийм шкаф байдаг, яг түмэн шкаф. Тэгээ яг хувцаа бүр маш их цэгцтэйгээр ингэж хийдэг. Заавал хувцаа эвэхдээ ингэж Légion étrangère гэдэг бичгийг ингэж гаргаж бүр босгох. Гэхдээ энэ бол жоохон муухай гэсэн байна. Бүр гоёор яг нэг бүр бөөрийн хийж бүр ингэж. Би бүр дотор нөгөө нэг А4-ийн цаас байдаг шүү дээ. А4-ийн цаас ингэж тавьж байгаа бүр ингэж ирэхээр яг нэг бөөр хэлдэг. Ямар ч үрчлээ авахгүй. Тэгээ тэрийг хэзээ ч өмсөхгүй. Хөгжмийн би бас тамирын хувцастай өмсдөг гэж шалгалт өгдөг гээд. Тэр нь энэ хээрийн бэлтгэлд гарна. Буу зэвсгийн юунуудаа одоо ингээд мэднэ. Хувцас энд үүдэд сур нөгөө нэг гурван зураас гэсэн би чам. Эндээ гурван зураас, эндээ гурван зураас, ар талдаа ингээд хөндлөн нэг зураас, тэгээд доошоо гурван зураас. Тэрийг энд эндүүдэд сурна. Хувцсаар бол ёстой аймар дэглэлт юм аа. Тэгээд дараа нь өөрийнхөө үсийг хусдаг болно. Карантинаа дуусаад тэгээд одоо энэ цагаан малгайгаа аваад албан ёсоор одоо легионыхаа тангаргийг уншаад цээжлээд тэгээд энэ цагаан малгайг өмсөөд тэгээд легионер болж байна гэсэн үг. Тэгээд тэр болохоор нөгөө капитан Данжигийн хиймэл гар тэгэхээр тэр. Тэгээд тэр нөгөө хананууд дээр нь одоо бүх ингээд нөгөө дайн хийж исэн улсуудынхаа нэрийг тэгээд юу он сар өдөртөө ингээд бичсэн байгаа. Бүх одоо тэр дайн хийсэн. Окей. За ингээ хэдүүлээ гоё Францын Легион Марсель хотын хойно байдаг Обан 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 Обанд байдаг цэргийн ангийн музейд танилцлаа. Таалагдсан бол like and share and subscribe, comment. За явж жоохон дэлгүүрлээ. Аа ингээд манай ингээд Легионы Малмус гээд яг нөгөө цэргүүдийн нэг амралтын газар байдаг. Тэгээд тэнд ирсэн маань тэгээд хамт байгаарай. Яа. Тэр зураг нь надад угаасаа хамт байгаа. Би энийг яг тэр бичлэгэн дээрээ яг хавсарна. Энэ зургийг би зурж ирсэн шүү. Вау. Та бүхэндээ. Гэхдээ жоохон дали болсон гэж тооцоо би энэ чинь 7 хоног явчихсан. Чи энд амарч ирсэн үү? Би энд амарж байгаагүй, би энд ажиллаж байсан. А чадахгүй юм. За сайн байцгаана уу? Бид хоёр Сүбэдэгийн найз дээр нь ирсэн байна. За ингээд бичлэг үзээрэй. За. За. Тэр эхлэх юм уу? Тийм. За, намайг Малай гэдэг. Малай Баяр гэдэг. Би одоо Францын цэргэд Légion étrangère. Тийм, Францын Légion étrangère ажилладаг. Одоо ажиллаад 6 жил болж байна. Яаж би бинийг олоод танилцсан? Яаж найзалсан? Би тэр чинь нөгөө нэг яг нөгөө Легионд ороод яг тэр нөгөө нэг ангидаа хоёулахнаа юу Монголоос байхгүй би тэгээд баг би ганцаараа дөө энэ чинь Франц хэлтэй Француудтайгаа нийлээд алга болчихсон. Би чинь энэ чинь ямар ч хэл байхгүй тэгээд. Энэ нэг юмнаас асуухаар энэ надад тайлбарлаж өгөхгүй, намайг тэнэг болоо гэдэг загнаждаг. Тэгээд би Аа, нэр юм уу? Би их гомддог заяа. Гомдоод ингээ орон дээр ингээ бураар ирчихээ. Ар дээрээ сууч. Тэгээд уучлаарай. Уучлаарай. Тэгээ би ч бас гомдсон болохоор мөчийг өгөхгүй бураараа гэлтээд шүү дээ. Гүлээд тэгэл тэгж байгаа нэг бас л угаас хэдэг ярихгүй хэдэг ярих байз. Би архи уудаггүй, тамхи татдаггүй. Гэхдээ Хаа нэг болов. Хм? Би уух байсан. За. Уухаа больсон гэхээр арай архинаас гарсан. Уухаа больсон гэж байгаа тэгэхээр уудаг байсан гэсэн үг шүү. За юу байгааха. 25 хүрч байгаа тийм. 25 хүрч байгаа ч мэдээж бас жоохон тийм юм байх та. Гэхдээ ер нь бол миний мэдхийн надтай байхдаа ер нь бол спортод бол аймар сайн хүмүүс. Тэгээ их юу Франц хэлэндээ сайн, спортондоо сайн, тэгээд коллектив нөгөө нэг network нөгөө communication-даа аймар сайн. Тэгээ ер нь бол дээшээ нөгөө дарга нар аягүй сайн байсан манлаад. Flex хүүхдээсэн цалингаа хадгалдаг их юм болдог. За тийм ийм их махаа болсон. Тийм үү? тий Одоо мөнгө хадгалж байгаа байр авч байгаа бас. Сайн байна шүү дээ. Одоо чи миний ярьж байгааг одоо ойлгож байна. Анх би чамтай ийм юм ярихаар чи намайг ёстой тэнэг хэрвээ маргааш үхчихвэл яах юм? Одоо гоё юм аваад идээ дуугаад үхчихвэл гоё штэ гэд ингэж ярьдаг байсан шүү дээ. Би тэгээд сүүлдээ юм ярихаа гэж. За чи идээ дуугаад гоё юм аваад тэгээ манай цэргийн салаанд хамгийн ганган бараг манлайлаад байдаг л даа. Тийм ээ? Хэдэн орны эмэгтэй үзэв дээ? Ça, c'est la question pour tu partais la mission. Quand tu partais la mission, les différents pays, les filles, tu le couchais. Миссионд явахаар тийм их Цэг байхгүй. Цэг байхгүй, тэгээд тэр охид нь их юу гэх цэвэрхэн биш тийм. Тэгээд явж байхад нь тэр хүнтэй тэнд одоо зөвхөн унтахаа тэгээд нэг юу гэх гоё биш тэгээд тийм муухай санагддаг байсан байхгүй. Тэгэхээр би хийх. Миссионд явахаар ер нь бол тэгчээ явж байгаа ер нь бол цаг байхгүй. Тэглээ чи тэнд байдаг охидууд бол цэвэрхэн биш. Тийм учраас бол тэд нартэй тийхгүй гэнэ. Яагаад тэгэхээр муухай санагддаг. Тэгээд тийм болохоор дандаа буцаж Францдаа ирээл тэгээд шалам халам хамдулла Аллах одоо ер нь бол боддог гэж байна. Тийм үү? Худлаа. Өөр Монгол үгүй юу? Яагаад? Тэгэхгүй таараагүй ч юм уу тэгэхгүйсэн. Яг тийм асууч та хоёр юу юм? Тэр үү? C'est la partner хамтрагч. Зүгээр хамтрагч. юм уу? Тийм. Та хоёр үерхдэг юм уу? No. C'est pas comme toi, c'est monkey monkey tu vois. За би monkey monkey найз охин байхгүй л тийм. C'est monkey monkey c'est зүгээр л аймар үстэй гэсэн. Аа. Одоо аа гэж. За та хоёр аймар гоё юу ял да аймар даруухан юм аа. Ингээ камер руу харж байгаа та хоёр хөөе. Хоёроо камер руу харж хоёулаа өө гэж байгаа үсэрч орох ч юм уу. Гоё экстрем байхгүй юу? Йоо пистагээс асслаа. Эрчүүдийн яриа яримаар байгаа юм байл үү те. Тийм хол явж сэлж мэлж ирсэн аа. Тэр хадны тэнд очиж юм ярьж мэрээд. Та нарт би харин ч аймар дажгүй царайлаг гоё биетэй залуу танилцууллаа.